болохоор би Day in my life хийж байгаа. Эц хоёр тэгээд Аминатай. Аминаг эмнэлгээнд орхиод эд хоёр зураг угаалгана. Энэ бол part 1 байх. Амина ингэж дугуй унтсан. Одоо жоохон сэлтэй л. Одоо бид нар 129. бид хоёр яаж байна. Одоо чи И гэ хүчил. Өө чи дийлэхгүй байна наач. Дугуй унах гээд. Эмээгийнх бараг 20, эмээгийнх 26 дахь байр. Энэ өнгүүнийг харж байгаа. Одоо энэ дээр ирж. Ээж хардаа. Хай хай Хай. Чи 26 дугаар байр. Энд би дандаа тоглодог. Хаядаад би одоо тоглохоо больсон л даа. Хийдэггүй юу? Шорт зэгээд байдаг. Видео хийдэг байхгүй аймар лайтай. Шорт хийх нь аймар амар санагддаг. Тэгээ хоёр хоёр байгаа. Чүнгэ СМ тэгсэн нөгөө наа өнөөдөр явсан баг. Яг going back гэж ярьсан бэ гэхээр би анх бидний баг хийгээд ой санагдсан болохоор тийм нэр өгсөн. Харин бараг шүү. Энэ бараг шөөгөлдөж шүүн зарим авах гээд. Энэ хажаас хамгийн өндөр барилга. Энэ манай сургууль 83 дугаар сургууль байгаа. Ой, ирчлээ. Энэ энэ. За би хамгийн түрүүнд болохгүй тэр Код. Би нүдэндээ уруул өнгөж тавьсан чинь. Манай ээж хоёр нь энэ дээр очиад ирээ за. Ээж хурдлаа чи. Аа яг 42 30 юу? Яа. Орж ирнэ. Яг амир алхаж сурж байгаа гэдэг гоё сурсан л. Манай амир хоорс. Уг нь орлоо. Гурав давхар дээр биш өө доош чи. Лифтэн дээр суучлаа. Анагийн энэ дээр очиад ирээ за. Сайн уу? Тийм ээ. Нана. Сайн уу? Угаасан алтар би яагаад ч юм зуулийн орой ачаа угаасан альтардаг. За. За эвэн дээр ч Энгүүнээ энд явж байна. Хараа. Хай. Сайн уу? За за. Энэ ингээ иймэрхүү Эмч дээр очиад амийг болтугай ингэж Орос барилга. Одоо нэг хүйтэн байгаа. Энэ ингэнэ. Аймар хүйтэн. Миний тажиг өмссөн биш. Настан болохоор арвин болоод Мистер Би үзэж миний жог гэдэг. Дулаахан уучлаарай өвлийн бүр юм шиг. Ингээд дасгал хийдэг. Нэг өмсөн болж өвлийнхэн мөр болж байгаа. Энэ араа энэ. За баяртай. Баяртай. Та нэг бантан хийгээд явцаач. Наад хоёртой. Ба ба. Бантан. Ингүүн юм. Йоо, амиа нөхөж. Тэгээ бол part 1, part 2 удахгүй.